сайн байна уу? Энэ бол Хаттара подкастын анхны дугаар Йокелагийн сургуулийн буудлагын түүх. Финлянд улс дэлхийн хамгийн аюулгүй тайван өндөр боловсролтой орнуудын нэг. Гэвч тэр өглөө Финлянд улс анх удаа айдас итгэлгүй байдлыг мэдэрч улс даяараа бүхэлдээ зочирдсон. Энэ бол хүнд сэдэв. 2007 оны 11 сарын 7 Финляндийн дуу сулаа мужийн Йокела тосгоны ахлах сургуулийн коридорт тасхийн дуу гарав. Эхлээд нэг буун дуу, дараа нь хоёр дахь буун дуу. Йокела сургуульд хэн нэгэн буугаар буудаж байна. Ингээд хэдхэн хормын дотор утасны сүлжээ төгжрэн сурагчид паникнд ороод сургуулийн коридороор гүйлдэв. Зарим нь гадны утасгүй сандралдан гадагшаа цухтан Йокела тосгон тэр чигээрээ зогсов. Гэвч хэн буугаар буудаж сургууль дээр галт зэвсгээр дайрав. Йокела Финляндийн дуу сулаа хэмээх бүсийн нэгэн жижиг хот. Хүн ам нь 5000 гаруй орчим бүгд бараг бие биенээ таньдаг тайван амьдралтай хүмүүс. Энд гэмт хэрэг ховор сургуулийн нийгмийн зүрхэнд байв. Йокелагийн дунд сургууль 300 орчим сурагч 40 гаруй багш ажилтдаг жирийн сургууль. Өглөө бүр хонх дуугарч сурагчид дугуйнан ирдэг. Өвлийн хүйтэн өглөө бүр ижилхэн эхэлдэгч гэлээ 2007 оны 11 сарын 7 өглөө бүх зүйл орвонгороо иргэсэн юм. Гэхдээ энэ түүхийг ойлгохын тулд бид эхлээд тэр өдрийн өмнө нэгэн хүүгийн ертөнц рүү орох ёстой. Pekka Erik Auvinen 1989 оны 100 төрсөн. Тэр Финляндийн дуу суулаад соёлтой, тогтвортой, энгийн амьдралтай гэр бүл төсжээ. Эцэг нь ахлах сургуулийн хөгжмийн багш, ээж нь номын санч, хоёулаа хөгжимд дуртай, ухаалаг, инэрэнгүй хүмүүс. Тэд хоёр хүүтэй байсан Pekka болон түүний дүү. Түүний эцэг нь Ismo Auvinen урлагийн хүн, тухайн үедээ Big Papa гэсэн тайзны нэрээр гитарчин мөн хөгжмийн зохиолч байна. Ээжийг нь Mikaela Vuorio гэдэг мөн л урлагийн хүн, блюз чиглэлээр хамтлаг дуучнаар дуулдаг байсан. Эцэг нь хүүдээ хоёр гитарчны нэрээс Sitten Pekka Järvinen мөн Pekka Erik Clapton гэсэн нэрнээс Pekka Erik гэдэг нэрийг хүүдэн өгчээ. Эцэг нь ихэн түүнийг тайван авьяаслаг хүү болоосой гэж хүсэж өсгсөн. Гэтэл Pekka Erik өсөхийн зэрэгцээ бусдаасаа нэг л өөр хүү болж өсөв. Хэдий тийм ч гэлээ Pekka Erik маш тайван, уран зураг зурх дуртай, ном уншиж, янз бүрийн сэдвийг сонирхож хийж байгаа зүйлдээ тун сайн төвлөрч чаддаг сурлаг сайтай хүү байсан. Тэрээр сургуультаач онд сурлагт нь хэрнээ хизээч бусад үеийнхэнтэйгээ харилцаж чаддаггүй, ихэнхдээ ганцаараа дуугүй байдаг байсан. Мөн багш нар нь хэлэхдээ Pekka хичээлдээ сайн хэрнээ ер нь л дуугүй хэрвээ дуугарч юм ярил тэр нь ихэнхдээ сонин харанхуй сэдвтэй хошигнол ярина. Ингээд хичээлдээ гавьяатайч хэн нэгэндээ найзч нөхөрлөх тал дээрээ тунчиг гавьяагүй дотгошоо ганцаардмал хүүхэд байв. Энэ байдал нь бүр ахлах ангид орохоос нь өмнө бага ангид байхаас л бусдаас гадуурхтаж эхэлсэн. Тоглож нөхөрлөж найзгүй багын ганцаардмал байдалтай байгаа ээжтэй хэлж надтай яагаад хүүхдүүд тоглодоггүй юм бэ ээжээ гэд асуухад ээжд нь их сэтгэлд нь хэцүү байдаг байсан. Ингээд эцэг ихэн Pekka-г янз бүрийн дугуйлан секц явуулж найзуудтай болохыг оролдсон ч энэ нь Pekka-д юр тухгүй санагдан ганцаараа байх нь бараг л илүү тухтай мэт байлаа. Ийхүү тэрээр ганцаардмал байдлаар удаан хугацаагаар бусдаас тусгаардагдал байдалтай байдагтай баг багаар дассан. Тэр бага ангитай ангийнхантай хүүхдтэй харьцдагч нас нэмэх тусам илүү гадаад ертөнцөөс холдож эхэлжээ. Тэр философи, шинжлэх ухаан, түүх, сонирхолтой хүү байв. Гэвч түүний сэтгэл дотор нэгэн зөрчил нуугдаж байв. Өөрийгөө нийгэм тохирохгүй гэж мэдэрдэг байлаа. Өсвөр наснд ормогц энэ мэдрэмж нь улам л гүнзгийрэв. Гэвч энэ байдал нь уламд ордож, гадуурхдахын хажуугаар үе тэнгийнх нь бүр бие махбодоор дээрлэхэж ямар ч шалтгаангүйгээр зохих, түлхэх, сэтгэл санаагаар даажигнах гих мэт авирал нь ердийн нэг Pekka-гийн амьдралын хэвийн үзэгдэл болж хуурсан. Энэ байдал нь даамжирсаар 2006 онд Pekka маш гүн сэтгэл санааны хямралд орсон.
Үүний нэг жишээ нь Бекка үе амиа хорлолт үхлийн тухай мөн нийгэм систем ямар хялзаралтай байгааг, дээрэс нь хүн бол энэ дэлхийд ямар ч хэрэггүй оршин тогтнох ёсгүй гэх зүйлүүдээр ярьдаг болсон. Энэ бүхнийг сонссон эцэг эх нь хүүдээ маш их санаа зовж сэтгэл зүйчтэй уулзуулж тусламж хүссэн. Сэтгэл зүйчийн хариунд гарахдаа Бекка бол сэтгэл санааны хямралтай бас сэтгэлийн түвшүүртэй шинж тэмдэгтэй гэж гарсан. Гэхдээ эмнэлэг твтэх шаардлагагүй гэж үзсэн. Ингээд түүнийг депрессийн юм бичиж өгсөн ч Бекка эмээ өгсөн завраар нь байнга удаггүй байлаа. Сургуулийн эрүүл мэндийн сүүлэгчийн бичсэн тэмдэглэл бичсэн Бекка байнга ядарсан, нойр муутай, дотогшоо болсон, бусад сурагчтай болон хамт олонны оролцоогоонд ордоггүй идэх муутай гэж тэмдэглэсэн. Хэдий сэтгэл санааны өвчтөнгүүд 2000 оны ихээр өсөлтөд байсан ч тухайн үед 2006 онд ийм эмгэгтэй өвчтөнгүүд тусалцаа авахд тийм ч амар байгаагүй. Урт удаан хүлээх бүр хагас жилийн дараа л эмнэлэг твтэж эмчдүүлэх боломжтой байв. Тийм ч учраас сэтгэл санааны хямралтай байгаа өсвөр насныханд хандахдаа за зүгээр дээ. Тэгж байгаад бүх юм зүгээр болчихно гэж хэлдэг байсан тухайн үед тусламж хүссэн өвчтөнгүүдийн асуудлыг бассан мэтээр авч хэлж үздэггүй цаг үе байсан тун харамсалтай. Ингээд мэргэжлийн хүмүүсээс тусламж хүссэн Беккагийн хувьд эцсийн найдвар нь нуран улам л дотгошоо болж багаар өөрийгөө энэ ертөнцөөс тусгаарлаж шинэ ертөнцийн интернет илүү цаг хугацаагаар өнгөрүүлж эхэлсэн. Тэрээр анхандаа янз бүрийн философи, нийгмээс сэргээх сэдвтэй форумд үздэг байсан ч удалгүй хүчирхийлэл муу бухаар орж натурал селектор Наис гэсэн хэрэглэгч нэрээр мөн Штурмгайст Наис гэсэн нэрүүдээр идэвхтэй оролцдог болсон. Үүнд тэрээр дурдахтаа хүн бол хүчин мөхс, дорой, харин гагцхүү хүчтэй нь амьд явах хэрэгтэй гэж санаа бодлоо хуваалцдаг байлаа. Ингээд эцэст нь ганцаардал, бусдаас тусгаарлагдсан ялгуурлан гадуурхал болон сэтгэл зүйн маш гүн хямраланд эцсийн цэгтээ хүрч энэ сүлдээ маш их үзэн ядалтаар дүүрсэн. Беккагийн үзэл бодолт нь 1999 онд Америкийн нэгдсэн улсын Колумбайн сургуульд нэгэн эмгэнэлт явдал болсон. Эрик Харрис ба Дейлон Клейболд хоёр этгээдүүдийн галт зэвсэгтэй дайралт хийсэн 13 хүний амийг авч чадсан аимшиг даллага нь маш их нөлөөлсөн. Бекка тэр хоёрын үзэл бодолтой санаа нэгдэг байсан. Тэрээр өөрийн ордог формдоо бичгтээ тэд бол гэсэн зүйлээ хийсэн шиг хийсэн. Мөн тэдгээр үйл явдал бол аллага биш харин жинхэнэ хүн төрлөختнийг сэрээсэн хувьсгал юм гэж тэрээр энд дурджээ. Ингээд удалгүй Бекка өөрийнхөө тунхаг бичиг манифестыг бичиж эхлэв. Үүнд тэрээр би бол байгалийн сонголт, the one, мөн Ницшегээс иш татан өөрийгөө дээд хүн гэж тунхаглав. Ингээд 2007 оны намар гэхэд Беккагийн интернет буланд гарах ааш нь улам л харанхуй урд өмнөөс илүү дордож маш аюултай галзуу бодлоор дүүрч эхэлсэн. Түүний бичлэгүүд улам ширүүсэж Humanity is overrated, хүн төрлөختөн хит үнэлэгдсэн гэж бичжээ. Зарим видеог үзсэн үзэгчдээс санаа зовсон сэтгэлүүд ирж байсан бол нэг үзэгч нь бүр цагдаатай холбоо барихыг оролдож анхааруулах гэсэн боловч харамсалтай нь тухайн үед энэ асуудлыг ноцтой гэж авч хэлцээгүй тоогүй байж. Мөн хэрэг гарахын өмнөх 10 сарын үеэр үе тэнгийнхэнд Беккагийн сонин хүйтэн байдал нь жихүүц сүргэмээр ярьж буй үхлийн тухай удахгүй та нар үхэх болно мэтэр занал хийл маягтай зүйл яриад байгааг нь сургуулийн туршлага багштай хэлж мэдэгдсэн. Бекка хэвгүй сэдвээр яриад хэн нэгэнд эсвэл өөрийнхөө гэмтээх магадaltaй байна гэж хэлсэн. Үүнийг нь туслах багш нь сонсоод Беккатай биечлэн уулзан асуухад Бекка хэлэхдээ энд ямар ч асуудал байхгүй гэд ницаасан. Мөн тухайн багш ч гэсэн зүгээр дээ гэж өнгөрөөсөн. Бүрч 2 удаа энэ асуудлаар ярилцсан ч олигтой үр дүнд хүрсэнгүй. Гэсэн ч энэ тухай захиралд хэлж мэдэгдсэн ч захирал хэлэхдээ тийм ээ бид мэдэж байгаа. Беккагийн байдлыг хараад хажуунаас нь хянаа. Бекка энэ асуудлын тухай ар гэрт мэддэхгүй байхыг хүссэн. Энэ ч гэрлүүн мэддэггүй.
Учир нь Бекка насанд хүрсэн 18-тай байсан болохоор өөрөө татгалзах эрхтэй. Хэрв хэн нэгэн тухайн үед түүнтэй чин сэтгэлээсээ ярилцаж сонссон бол магадгүй бүх зүйл өөрөөр ирэх байлаа. 8 сард Бекка сонирхтын буудлагт анх удаа явж гар буугаар буудсан. Ингээд 10 сард буу эзэмших зөвшөөрлөө цагдаагийн газраас авсан. 11 сарын 2-нд зэвсгийн дэлгүүрээс 22 калибрийн Sig Sauer Mosquito гар бууг сумтай нь худалдаж авчээ. Үүнээс 3 өдрийн дараа тэр ойр сургалт хийн буудаж буй видео бичлэгээ хийжээ. Энэ дүр зураг тэрээр хар хувцастай, хар нарны шилтэй, хар гар буу гартаа барьсан байдалтай арданд хүнд металл хард рок дуу явж байгаа видеог YouTube-д байрлуулсан. Эдгээр байршсан нэг видеон дээр тэрээр хэлэхдээ би өөрийнхөө зорилгын төлөө тэмцэж үхэхэд бэлэн байна гэж дурджээ. Хэрэг болдог өдрийн өмнөх өдөр 2007 оны 11 сарын 6-ны орой Бекка компьютертэй суунд видеогоо янзалж суув. Видеоны гарчиг нь Yokelan High School Massacre 11/7/2007. Энд Бекка Галцевскийг гартаа барин чанга камер руу чиглүүлсэн дүрстэйгээ энэ түүний хорвоотой хагцал ёс хийж буйг илтгэх мөн удахгүй хийх гэж байгаа зөвхөн Финляндч биш дэлхийг цочроосон хар өдөрт үйл явдлын эцсийг Бекка Эрик Авнен бичлэг видео байсан юм. Үүнд тэрээр дашрам тэмдэглэхдээ ээж аавдаа хагцалд ёс хийж мөн түүний хийж буй үйлдэл нийгэмд эергээр нөлөөлөөсөө дахиж энэ явдал давтагдахгүй байхыг хүсэж байна гэж тэмдэглэжээ. Бекка Columbine форумд нууцаар нэгдэж өөрийн төлөвлөгөөг сэтгэл дотроо боловсруулж эхэлсэн. Тэр хэн нэгнийг алах хүсэлтэй биш харин нийгэмд цочроох мэдэгдэл хийхийг хүсэж байлаа. Гэвч энэ бодол нь удахгүй бодит аюул болж хувирсан. Ингээд хүссэн хүсээгүй 2007 оны 11 сарын 7-ны өдөр нар мандаж өглөөний 8 цаг 45 минут болов. Бекка эцэг ихтэй сургуультай явлаа гэж хэлээд гэрээсээ гарсан. Хар хүрэм, хар өмд, өрөвчөндөө буу, сум, шатхуун авч явжээ. Тэр гэрээсээ ердөөл 1.7 км зайтай байх сургууль руугаа дугуйгаараа явсан. Сургуулийн гадаа хинч түүнийг сэжигтэйгэр гэж анзаарсангүй. Тэр ердийн сурагчийн адилаар алхсан хартсан шийдсэн байдалтайгаар байсан. Цаг 11:37 минут сургуульдоо давхарт ирж тухайн үед хичээл орж байсан мөн зарим анги нь хоолндоо орж байсан үе. 11 цаг 42 минутанд хормхон зурт хар хөрөмтэй нэгэн сурагч Бекка гар буу гаргаж нэгдүгээр давхарт байрлаж байхдаа эхний хорхичоо буудаад ариун цэврийн өрөө рүү орж нуугдав. Тэр хоромд Финляндийн аюулгүй ус гихтгэл нэг мөсөн нурсан юм. Удалгүй коридороор сурагчид толгилтон алхах үеэр нэг нь газар твтэж буй хүү дээр очин зүгээр өгөөг шалгахаар ойртсон ч толгойноос нь маш их цус гарсныг нь мэдээд шууд 112 түргэн тусламж руу яралтай холбогдсон ч тухайн үед түүний буудуулаад твтэж байна гэж хинч төсөөлөөгүй. Ийхүү хүүхдүүд гайхан санаа зовж байх үеэр Бекка ариун цэврийн хаалганы өрөөнөөс 2 дахь мөн 3 дахь хорчтыг кампертж байгаа юм шиг буудав. Энэхүү агшинд нэг сурагч хин хаанаас ийм зүйл хийгээд байгааг нь олж хараад түүнийг Бекка байна хэмээн таньж маш их айж сандарсан байдалтай зүгтхийг оролдов. Яг энэ мөчид сургуулийн сувилагч доод давхарт очиход нэг хүн буудуулсан байгааг харсан бөгөөд тэнд байсан хүмүүсийг чангаар хаширч зүгтхийг урайлан өөрөө утсаар яралтай тусламжийн төвтэй холбогдов. Утсаар яаж байх хугацаанд буудагч нь ариун цэврийн өрөөний гадна байсан нэгэн ахлах сургуулийн сурагчийг буудсан. Бөгөөд коридороор зүгтэж байсан сургуулийн сувилагч руу араас нь хөөж нэхв. Бекка сургуулийн сувилагчийг буудсан бөгөөд дараа нь коридор тавьж байсан ахлах сургуулийн өөр нэгэн сурагчийг яг ижил газарт бууджээ. Тухайн үед цаг 11:46 минут байсан бөгөөд ингэснээр 4 минутын дотор нийт 6 хүний амийг алдсан байв. Дараагийн агшинд айдас, орилох дуу, хаалга савлах чимээ, хүмүүс юу болж байгааг ойлгосонгүй.
Зарим нь сургуулийн сургуульт гэж бодсон, гэхдээ хоромхон зуур ангиудын цонхоор орилох дууд харахав. Сургуулийн дэд захирал багш нарын өрөөндөө байх үед нэгэн сурагч охин гүйж ирээд сургуультай зэвсэгтээ итгээд явж байгааг дуулгав. Дэд захирал захирлын өрөө рүү хар хурдаараа гүйж очиж сургуульд буудлага болж дахин нэг даруй хэлсэн байна. Захир сургуульд даяар зарлан мэдээлж бүх хүүхдүүд ангиддаа үлдэж хаалгаа цойжлон хинч гарахгүй байхыг тушаав. Буудагч коридороор олон удаа гал нээсэн бөгөөд доод давхрын коридороос нийт 53 сумны хонгио олдсон. Бекка буудахдаа би бүгдийг нь алах болно гэж хашгиран алхаж байсан гэсэн ч тэр ойролцоо байсан нэгэн сурагчийн ээжтэй коридорт нүүр тулан зогсоход тэр бууга чиглүүлсэн ч буудаагүй, харин зөөлөн хоолоогоор яв, гараад яв гэж хэлжээ. Тэр нэгэн ээж дараа нь хэлэхдээ түүний нүдэнд уур, гутрал, өрөвдөл зэрэгцэж байсан. Би тэнд хүн биш, нэгэн сүүдэртэй тулгарсан мэт санагдсан. Дараа нь тэр доод давхрын нэг ангид нэвтэрч хаалгаар 3 удаа буудаж нэгэн сурагчийн хөл рүү онов. Ингээд цааш үргэлжлүүлэн буудагч барилгын 2 дугаар давхарт гарч коридорын сандал дээр сууж байсан 2 сурагчтай таарав. Тэднээс нэг нь буудагчаас зүхтэж амжсан ч нөгөө нь өвхөлд хүргэсэн суманд өртсөн. Коридороос 3 сумны хонгио олдсон. Тэр шатны хананд шатхуун шингэн асгаж гал тавих гэж оролдсон боловч амжилтгүй болов. Дараа нь тэр доошоо нэг давхрын хоолны газрын чиглэлд бууж дотогш орохыг оролдов. Шилэн хаалга түүнд саад боссон тул тэр цонх руу буудаж хідэн сум нэвт гарсан боловч цонх хагалж чадсангүй. Хүмүүс хоолны газраас зүхтэж галтгооны арын гарцаар гарч амжив. Цаг 11 цаг 54 минут болж байв. Хоолны газраас нийт 5 сумны хонгио олдсон. Коридорын төгсгөлд байрлах багшийн өрөөний хаалга онгойлтой байсан тул тэр дотогш оржээ. Тэнд байсан сурагчид руу буугаа чиглүүлж та нарын үе өнгөрсөн, бослог гарга гэж хашгирсан. Гэвч анги чимээгүй айдаст автсан. Багш нар сурагчдыг хамгаалж ангиудыг төгжиж өөрсдөө хаалганы өмнө зогссон байдаг. Сурагчид бие биенээ тэврээд гар утсаар гэртээ мессеж илгээж байв. Бид хаалга төгжсөн. Гадаа чимээгүй. Хэрвээ гарахгүй бол баяртай. Энэ үг Финляндийн хамгийн эмгэнэлт өгүүлбэрүүдийн нэг болсон. Тэр үгэнд айдас биш, хүсэл байсан. Амьд үлдэх хүсэл. Хүүхдүүд ширээний ард нүдэндээ нулимстай байлаа. Тэр хэдэн удаа ангид буудсан ангиас 2 сумны хонгио олдсон ч тэнд хинч үхээгүй. Учир нь тэрээр зөвхөн ангид байх зурагт руу мөн цонх руу бууджээ. Тэр хийж байгаа зүйлээ зогсож ангиа тайван хүйтэн арцаар харж дараа нь гараад коридор руу тайван алхав. Үүнтэй зэрэгцэн захирал болон сургуулийн нийгмийн ажилтан хуучин хэсгийн доод давхрын гарцаар гарч нуурын зүг рүү зүхтжээ. Захирал сургуулийн барилга болон нуурын хооронд утсаар ярьж нийгмийн ажилтан машинтайгаа зогсоол руу гүйж дуудлага ирсэн тусламжийн машинууд чиглэлөө хөөр хөдөлсөн байна. Энэ үед буудагч хоолны газар доод гарцаар гүйн гарч ирээд нийгмийн ажилтанд хараал хэлэн хашгирчээ. Нийгмийн ажилтан гүйж нуурын зүг оргон зайсан. Дараагийн удаа Бек нуурын ойролцоо айдастай амь тэнцэн зүхтэж байсан захиралтай нүүр тулан учрах мөчөд Бек ямар ч эргэлзэх зүйлгүй захирал руу олон удаа гал нээн газраас 7 сумны хонгио олдсон. 12 цагийн өмнөх хэдхэн минутын зайд буудагч нэг давхрын багшийн өрөөний өмнөх коридороор алхаж байлаа. Эхний цагтаа болон түргэний жолооч нар аль хэдийн барилгад нэвтэрсэн байвд тэд ихэндээ түүнийг зогсоох гэж хичээсэн ч Бекка цагдаа руу гал нээсэн ч түүний буудах тусгал нь хэд сул байгааг мэдээд ухран байрлалаа өөрчлөв. Буундуу коридороор цууратав. Хэдэн агшны дараа намгүн боллоо. Цагдаа нар ангиудыг шалгаж эхлээд тэдний нэг нь буудагч руу коридорын цонхоор дамжуулан буудахад сум ханаар нэвтэрсэнгүй. Тэр зүхтаж барилгын гал хаалга руу очсон ч 12 цаг 4 минутын цагт тэнд 2 удаан чиглэлтэй буудсан ч коридороос 2 сумны хонгио олдсон.
Сурагчид ангиуд руу гүйлдэн орж зарим нь ширээний доор нуугдун цонхны цаана цас будаж байсан ч сургуулийн дотор цус айд солилцсон байлаа. Цус утаа шатсан ханны үнэр. Бекка эцсийн мөчөд өөрлөгөө буугаж эхлүүлэн буудсан. Тэр даруй Хельсинкийн эмнэлэгт яаралтай хүрэгдсэн ч хэдхэн цагийн дараа шархаанд илгүй нас барсан юм. Тэр өдөр 8 хоригчид амь насаа алдсан. Багш нар, сурагчид, сургуулийн сувлагч, сургуулийн захирал. Финлянд улс тэр өдөр аюулгүй улс гэх итгэлээ алдаж, илт биш хэрнээ нүдний хажуугаар өнгөрөх гадуурхалт, ганцаардал, сэтгэлийн гүн хямрал, хэрхэн урдчлан сэргийлэхгүй улмаас ямар их гайд зовлон авчирдгийг ганцхан Йокела тосгонд гэлтгүй улс нийгэм даяараа цочирдсан орсон юм. Тэр өдөр 9 хүн амиа алдсан, 8 нохирогч, 1 нь буудсан хүү өөрөө. Бүгд жирийн хүмүүс байсан. Багш нар, сурагчид, удирдлага. Сургуулийн гадна эцэг эхчүүдийн уйлах дуу, цагдаагийн машины гэрэл, цасны дээгүр гიშгэх гутлын чимээ. Йокела гэдэг тэр мөчөөс хойш Финляндийн зүрхэнд сорив болон үлдсэн. Амьд үлдсэн сурагчид дараа нь ярьсан. Тэр өдөр бид хүүхэд биш болсон, амьд үлдсэн гэдгээсээ ч айсан. Хэдхэн сарын дараа Беккагийн эцэг эх нь телевизэд ярилцлагад оролцсон. Тэдний дуу тайван шархалсан. Аав нь хэлэхдээ бид тусламж хүссэн, гэхдээ систем бидний асуудлыг ноцтой хүлээж аваагүй. Хүүгээ аварч чадалгүй алдсандаа гэмшиж байна. Ээж нь хэлэхдээ хүү маань муу хүн байгаагүй. Тэр бол эмзэг байсан. Тэр ганцаардсан. Бид хүүгийнхаа хийсэн зүйлд уучлалт гуйж байна. Тэр бидний мэдэх хүү биш болжээ. Түүний ганцаардлыг бид хэтэрхий орой анзаарсан. Бид бусдад хохирол учруулсан бүхэнд уучлалт хүсэж байна. Энэ үг Финлянд даяар олон хүний зүрхийг өвтгсөн. Тэд буруутгал биш, ойлголт хүсэж байв. Тэдний хоолой бол бүх эцэг эхчүүдийн айдас түншлэн бүх нийгмийн сэрэмжийг дохио болсон. Цагдаа нар түүний компьютераас мөн гар утаснаас нэгэн мессеж олсон. Энэ нь хэн нэгэнд биш, зүгээр текст файл бичигдсэн байсан. Үүнд дурдахтаа намайг буруутгах хэрэггүй. Энэ бол миний сонголт. Би энэ дэлхийд байх орон зайгүй. Гэхдээ би та хоёрыг хайрласан. Миний буруу нь ганцаардал гадуурхал байсан. Энэ бол түүний эцэг эхтэй үлдээсэн сүлийн загтал. Тэр хайр, үзэн ядалт хоёрын дунд төрсөн нэгэн байлаа. Ээж нь хожим ярихдаа хэрв Бекка тийм л хэцүү байсан бол яагаад зөвхөн өөрийнхөө л амийг авч олдсонгүй гэд ойлов. Тэр өдрийн өмнөх оройн ээж нь хүүгээсээ асуухдаа удахгүй хүүтрэх нь хүү минь маргааш хамт явж өвлийн готалд хулдаж авъя гэхэд хүү маань над руу хараад тэгнэ ээжээ гэд толгойд өгсөн. Тэд хожим Йокелагаас нүүж нийтийн анхаарлаас хол амьдрах болсон. Гэвч эцэг эхийн зүрхэнд ганц л асуулт үлдсэн. Хэрвээ бид түүнтэй илүү ярилцсан бол юу болох байсан бол? Беккагийн ээж нь энэ явдлаас хойш гүн хямралд орж итгэлээр унаж эцэст нь маш их судасны дараа нийтийн төлөөлөлгөөр нэр дэвшиж хүүхд залуусын сэтгэл зүйн асуудал болон Финлянд хэл соёлын төлөө зүтгэхээр улс төрд оржээ. Хэргийг мэдээлэхэд Финляндийн бүх медиа шууд эфирд шилжижээ. Сэтгүүлчид сургуулийн гадаа эцэг эхийн өмнө камер барин зогссон. Тэр үеийн Финлянд анх удаа mass shooting гэсэн үгийг бодитоор мэдэрсэн юм. Медиа хэтэрхий ойр хурж хүн бүрийн айдсыг дэлгэцээр дамжуулан тарааж байлаа. Гэвч дараа сэтгүүлчид өөрсдөө асуусан. Бид энэ айдсыг түгээж байна уу? Эсвэл mass shooting ойлголтоор хит турхирж байна уу? Йокелагийн сүмд дараа нь олон зуун хүн цуглаж лааны гэрэл чимээгүй зогссон. Хүмүүсийн нүдэнд уур биш харин гашуудал, эрэлхийлэл байсан. Яагаад ийм зүйл болсон бэ? Тэр үеийн судалгаагаар 5 сурагчийн тутмын нэг нь сэтгэл гутралын шинж тэмдэгтэй байсан гэдэг. Гэвч тэр үед хэн ч тэдний дуу хоолойг сонсдоггүй байв. Йокелагийн дараа Финлянд энэ бодлогыг өөрчилсөн. Ганцаардал, гадуурхал бол зүгээр л нэг хайхрах мэдрэмж биш. Тэр бол анхааруулах дохио юм. Хэдийгээр сэтгэл гүн хямралд орсон хүн болгон mass shooting хийхгүй ч
цагт нь тусламж авч болохгүй бол эцэст нь өөрийгөө болон хэн нэгнийг гэмтэн хохирох магадлал маш өндөр бодлогыг энэ харамсалтай явдал үүний нэг тод жишээ юм. Энэ бол зөвхөн нэг хүүгийн тухай түүх биш. Энэ бол бидний нийгмийн тухай, бидний сонсдоггүй дуу хоолойн тухайн түүх юм. Тухайн үед Финлянд дэлхийн буу эзэмшилтийн тоогоор тэргүүлэгч орнуудын нэг байсан. Хэрэг гарснаас хойш хууль өөрчлөгдөв. Бууны зөвшөөрлийн насны босго 20 болгон өрсөв. Сэтгцийн үнэлгээ, эрүүл мэндийн тодорхойлолт заавал шаардах болсон. Сургуулийн аюулгүй байдлын журам, даралтын үед зан үйлийн төлөвлөгөө шинээр боловсруулагдсан. Гэвч энэ бол зөвхөн хууль биш, нийгмийн сэтгэл өөрчлөгдөв. Хүмүүс нэгнийгээ анзаарахыг хичээдэг болсон. Сургуулиудад гинтийн тусламжийн төв, сэтгэл зүйн зөвлөгөөний өдөр гэх шинэ хөтөлбөрүүдийг бий болгов. Багш нар сурагчийн зан аашийн өөрчлөлтөд илүү анхаарах болсон. Европын хэмжээнд ч энэ хэрэгт анхаарал төвлөрөв. Хууль тогтоогчид захин орчны аюулын талаар ярилцаж анхааруулахын контентуудыг илүү хурдан илрүүлэх системийг боловсруулсан. YouTube, тухайн үед MySpace зэрэг платформуд тухайн үеэс энэ контент хяналтаа сайжруулж эхэлсэн. Йокелагийн дараа дэлхийн интернет дэх ганцаардлын хэл гэдгийг ойлгосон. Дээрд Бекка дурдсан үүн тэрэ ташим тэмдэглэхдээ ээж аавдаа хагцал ёс хийж мөн түүний хийж буй үйл нийгэмд эргээр нөлөөлөөсөө дахиж энэ явдал давтахгүй байхыг хүсэж байна гэж тэмдэглэсэн. Гэвч харамсалтай нь жилийн дараа 2008 оны 9 сарын 23-нд Финляндийн баруун зүгт орших Каухаjoki хотод мөн л адил сургуулийн буудал болж 11 хүний амийг авч одсон бас л нэг харамсалтай хэрэг болж дахин Финлянд улсад цочрол авчирсан. Йокелагийн хэрэг Финляндийн зүрхэнд сорив үлдээсэн ч мөн нэг зүйлийг заасан. Өөрийгөө ганцаардсан гэж мэдэрч буй хүнд чи ганцаараа биш шүү гэж хэлхийн үнцэн. Гэвч тэр сорив анхааруулга болж хувирсан. Йокела бидэнд 3 том зүйл зааж өгсөн. Нэгдэг байрт анзаарал. Хүн гинт өөрчлөгдөхөд зүгээр өнгөрөөж болохгүй. Бид бүгд ямар нэгэн дохио илгээдэг. Үг, нүд, үйлдэл, чимээгүй байдал. Тэр дохиог анзаарах нь аврал байж чадна. 2 дугаарт холболт, сургууль, гэр бүл, сэтгэл зүйч, цагдаа, нийгмийн ажилтан, эдгээрийн хооронд мэдээлэл тасарсан үед хамгийн эмзэг хүн төөрдөг. Системийн цоорхой амьдралын үнээр нөхөгдөж болохгүй. 3 дугаарт хилэлцүүлэг. Бид сэдвээс цогтох биш харин ярилцах ёстой. Гэмт хэргийн талаар биш, ганцаардлын ба гадуурхалтын талаар. Яагаад нэгэн залуу ингэтлээ уурлаж ингэтлээ итгэл алдах болох вэ? Үүнийг ойлгохын төлөө энэ хэрэгт буруутгах хүн олон байж болох ч үнэндээ энэ бол нийт нийгмийн тусгал юм. Бид бүгд анзаараагүй, бид бүгд хэтэрхий оройтсон. Йокелагийн нүүр өнөөдөр намд гүм, салхи, нам, усны мандалд сүйдрэл хөвнө. Гэвч тэр нам гүмийн цаана нэгэн хүнд сургамж оршдог. Энэ бол айдас, уурын түүх биш, энэ бол анзаараагүй ганцаардлын гадуурхлын түүх. Хэрвээ нэг өдөр хэн нэгэнд танд хачин санагдвал битгий хажуугаар нь зүгээр өнгөр. Битгий зүгээр дээ гэж хэлээд орхив. Зүгээр л асуу. Чи сайн байна уу? Магадгүй тэр асуулт нэг амьдралыг аварна. Йокелагийн намрын намгүм энэхүү түүхээр дамжуулахын хорхичдын дурсамжийг хүндэтгэж олон нийтэд ойлголт инрэл түгээхийг зорилоо. Хэрв энэ дугаар танд ямар нэгэн мэдрэмж төрүүлсэн бол доорх сэтгцээ хуваалцаарай. Энэ бол хат дараа анхны дугаар байлаа. Та бүхэн таалагдсан бол лайк, саб, даран энэхүү сувгаад дэмжээрэй. Баярлалаа.